Гараж чөлөөлөх ажлыг эрчимжүүлж, тохижилтын ажил хийх хүрээнд нийт 117 байршилд, за 3045 гаражийг чөлөөлж, энэ ажил 62.7% гүйцэтгэлтэй явагдаж байна. Хот тохижилтын газар гараж чөлөөлсөн 4 байршилд тохижилтын ажлыг эхлүүлсэн байна. Дугуй цагааны тохижилтын ажил эхэлсэн бөгөөд иргэдийн санал хүсэлтийг харгалзан хүүхдийн тэрэг явахад тохиромжтой байдлаар тохижуулах хэрэгтэй хэлж байна. Энэ жил 188 байршлын нийт эзэмшилд зөвшөөрлөгөө барьсан байгууламжуудыг буулгаж, ногоон байгууламж бүхий цэцэрлэг түрээлэн байгуулах ажлыг эхлүүлсэн. Энэ ажил эрчимтэй өрнөж байна. Гараж чөлөөлсөн 70 байршилд тохижилтын зураг хийж байгаагаас 17 байршилд зогсоол үлдсэн 30-д зураг хийж, 4 байршилд тохижилтын ажил хийж дуусаад байна. Бид нар бол эскиз зураг батлуулсан дээр л хийж байгаа болж, магадлангаар орохыг хүлээх юм бол цаг хугацаа бол одоо баг наад мөнгөрөж 8 сар орчим эхлэхээр юм багцаа ойж байгаа. Бид нар бол тэрийг хүлээхгүйгээр эсхий зураг нь одоо хянагдаад батлагдсан тохиолдолд хийж байгаа. За гэтэл бол өнөөдөр бид нар бас төр хувийн хөвчлийн одоо хомын одоо юг хангахын тулд одоо аж ахуйн нэгжүүдээр бол оруулах одоо хадсадрахын бас одоо хэлсэнчлэн энэ дээр бол гэрээ хийж орж байгаа. Гэтэл бол аж ахуйн нэгжүүд мань одоогийн яг цаг үед бол өнөөдрийн байдлаар ихэд тоон цемент ихэд одоо 600 орчим төгрөг болж байгаа учраас үнийн магадлал мань бол бас их өндөр үнэтэй байгаач орох магадлал бас жоохон хэцүү байна. Иргэдийн амралт төлөв засгаа өнгөрүүлэх орчин бүрдүүлэхээр ажиллаж байгаа газар нэг бол Богдхан уулын дугуй цагаан орчмын бүс юм. Дархан цаадт газрын өгтөх хэсэгт харуулын байх нийтийн арын цэврийн өрөө гудамжны холоор үйлчлэх боломжтой талбай гэд томоохон тохижилтыг хийх бөгөөд 8 дугаар сард багтаа дуусгахаар ажиллаж байна. За тэгээд Таша Хайс гараж одоо нийт эзэмшлийн гудамж талбай гараж төлөөсөн тогтуулах ажлын явцын талаар өнгөцөөрөө танилцууллаа. Хоёр тгөө дүүргийн дарганаар бас энэ дээр тогчлтын хотын одоо нийслэлийн хот тогчлтын газар газар төхөөрөмжтэй алба бас уйлдэж бас ажиллаараа дөрөнгөн дараа. Тухайн шатны дээр та хэдийн гаргаж байгаа бодлого шийдвэрүүд бас шухуу. За хотын бүтээн байгуулалтын 60% нь ногоон байгууламж, 40% нь барилга байгууламж байхаар хулжилж нийслэлд тулгундаж байгаа асуулыг шийдвэрлэх ёстой гэдэг хотын дарга онцолж байна. Орчин үед дэлхийн олон хот ногоон байгууламж хүрээлэн байгаа орчныг сайжруулах, хотын ногоон байгууламжийг нэмэгдүүлэх, хотын гадаад үзмжийг сайжруулах, иргэдийн аялж суулгах нөхцөлийг бүрдүүлэх зорилгыг өөрлөх болсон юм а. Тэгээд тиймээс энэ жишгээр нийслэл хотоо ногоон байгууламжийг нэмэгдүүлж, иргэдийн амарч суулгах орчныг бий болгосоор байна.